үндсэн хуульд хит хавтгаарсан за нам улс төрийн нөлөө орсон нэвэлт өөрсдөөс бол эрс татгалзая. Харин судалгаан цуурилсан зөвхөн нэн чухал ач холбогдолтой хэрэгцээ шаардлагатай буюу асуудлыг бүгдийг нь биш чухлыг нь гэсэн байр сууриас шинээр өргөн барьсан 62 гишүүний хуулийн төсөлд 2019 оны 4 сарын 25-ны өдөр саналаан зүйл бүрээр нь за төрийн байгуултын байнгын хороо болон хуулийн ажлын хэсэгт хөрвүүлсэн байгаа. За түүнээс хойш хууль өргөн баригдсанаас хойш процесс бол нэлээд одоо зөрчил маргалдаантай боловч амжилттай сайн явж байна гэж харж байгаа. Зөрчилчлийн ажлын хэсэг бол бас чамгүй хугацаанд маш сайн ажиллаа. За хоёр талын гол асуудал байгаа. Юу гэхээр ерөнхийлөгчөөс өргөн мэдүүлсэн төсөл санал байгаа. Энийг 62 гишүүнийхээ төсөлтөд хэрхэн уялдуулах уу гэдэг асуудлыг ер нь бол төрийн байгуултын хороо ажлын хэсгүүдээр хэлэлцээ шийдэд явсан. Аль аль талынхын саналуудаас авах гээх ухаанаар хандаад өнөөдөр одоо бидний хэлцэж байгаа хоёр дахь хэлцүүдийн энэ саналууд бэлэн болсон. Ерөнхийлөгч оруулсан төсөл саналаас ч хасагдсан зүйл бий. А нэмж 62-ийн төсөлтөөр орж иж байгаа зүйлч бий. За мөн 62-ийн төслөөс мөн одоо хасагдсан санал зарлтууд байгаа. Хоёрдугаар хэлцүүлэг бол би боломжийн хэмжээнд сайн явуулж гин гэж ойлгож байгаа. Гэхдээ энд нэг зүйлийг бас хэлхийг хүсэж байна. Төслийн хэлэлцүүлгийн анхны үеэс зарим гэрчүүд зачмын барь сард байсан 2-3 асуудал байгаа. Энэ асуудлууд бол энэ хэлцүүлгийн явц бол маргаан дагуулах нь бол гарцаагүй. Тэгэд мэдээж хуулийнхаа дагуу 57 гишүүнийхээ босхийг даваад дэмжигдэхэн дэмжигдээд унах нь унаад ингэж явах дүр зураг бол одоо бий болчихсон. Энэ асуудлуудыг бол та нөхөд маань бас өөрөө сайн мэдж байгаа. Тэгэхээр ер нь аливаа улсын их хурлын гишүүн хүн бол аливаа хуулийг батлахтаа хувийн эрх ашиг, хэсэг бүлгийн эрх ашиг, компани бүлэглэлийн эрх ашиг биш. Зөвхөн эх орон нийт ард түмний эрх ашигийн төлөө хуулийг батлах ёстой. Ялангуяа энэ үндсэн хуулийг батлахад гишүүд хин нэгний нөлөөнд, улс төрийн хүчний нөлөөнд, хувь хүмүүсийн нөлөөнд, эрх мэдлүүдийн нөлөөнд орж асуудалд хандаж болохгүй шүү гэдгийг би бас гишүүдтэй хэлхийг хүсэж байгаа. Яагаад үгээр тийм хандлага чиглэл бий болчоод байна. Тодорхой хэмжээгээр бас гишүүдэд дарамтчилт үзүүлсэн, тодорхой хэмжээгээр барьцаалсан ийм асуудлууд бас хөшгөний ард яваад байгаа гэдгийг бид нэр бас мэдчих хэрэгтэй байна. Ялангуяа энэ одоо хилцүүлэг дээр 2-3 асуудал бий. Тогтолцооны асуудал, гишүүдийн тооны асуудал. За энэ асуудал дээр бол би бол анханасаа хатуу байр суурьтайгаа намын бүлэг дээр хэлж ирсэн. Анханасаа цөөх болж байгаа. Цаашдаа ч цөөх болж байна. Энийгээ бас одоо чуулганы танхимд хэлхэн зүг бах. Ер нь бол энэ тоогоор оролддог асуудлууд хэрэггүй юм байнамаа. Одоо бид нэр тоогоор оролдох гээд одоо ард иргэдэд их сайхан ухуулаг хийж ин л та. Тоо нь бол бэлгэдлийн чанартай байх ёстой гэх юм. Дараа нь юу гэнүү одоо куб язгуураас гаргаад үзэхээр ийм байгаа юм. Арифметик дундаж ийм байгаа юм гэдээ ярих юм. Манайхан чинь нэг туршлага биш үү, гашуун туршлага. Юу гэхлээр нэх олон хөвсгчтэй тэгштгэл яриад ирэхлэхээр л бас нэг хэсэг нь буруудаад явчихсан асуудал биш үү. Ингээд математикийн шинжилгээ ухааны нэр томьёог ингээд сонгуулийн хуулийн том он дээр ингэж оруулж ирээд хитрхийн одоо шинжилгээ ухаанаар хандаад ирэхлэхээр энэ бол буруу юм байгаа. Энэ тоо бол Монгол улсын хөрсөн дээр Монгол улсын хүн амдаа Монгол улс хизээч хаас давтагдчихгүй Монгол улсын хууль тогтоох байгууллагад байх ёстой хүний тоо байх ёстой юм. Тогтолцооны асуудал мөн ялгаагүй шүү дээ. Яагаад ингэж ард түмнийг бодлуулах гээд байгаа юм? Яагаад пропорционал элемент оруулж ирэх гээд байгаа юм? Яагаад холимог болгох гээд байгаа юм? Тэгвэр бүр болохоо байхлаараа за 76 гишүүн энэ жижиг сонирхолтой байх шиг 76-ыг нь үлдээ 23-ыг оруулаад ирье. За тэгээд тэр нь яах вэ гэхээр том мажоритар гээд бүр ард түмний тоотгоо эргүүлж тусч байгаа байхгүй. Үндсэн хуулийн 26 дугаар зүйлийн 1 2 3 4 дугаар заалтанд үндсэндээ дарахлууж одоо өгчихсөн энэ сонгуулийн тогтолцоогоо үлдээж хэлтэ хэдүүлээ. Тэг энэ дээр одоо тэгэл нэг ахтер цэцэрхээл тэгээ бас маргалдаад би юм дээр бас өнөрхөж тонирхаал хүчгний ард бас хов хор найруулдгаа болцоо юм бүгдөө. Гэх мэтэр санал зөрөхгүй бас мэрсэр асуудлууд байгаа маа. Тэгэхээр би нэг л асуулт байгаа. Тэр асуулт маань юу вэ гэхлээр ер нь одоо энэ үндсэн хуулийн хилцүүлгийн үед юм их болж байна. Одоо энэ хоёрдугаар хилцүүлгийг цаашид явах уугүй юу асуудал үгүй юу гэдэг асуудал дээр гишүүд бас эргэлзээтэй байна. За явлаа гэхэд ард нийтийн санал асуулгаар орох уугүй юу гэдэг асуудал бас одоо асуудалтай болчиход байна. Миний анханасаа барьж байсан бас нэг зарчмын барь суурь бол хэрвээ үндсэн хуулийн өөрчлөлтийг хийх юм бол ард нийтийн санал асуулгаар заавал оруулахгүй болохгүй шүү. Тэгэл одоо юу гэдэг дараагийн 20 оноос эхлээд 20 оны сонгуулийн дараагаас эхлээд нэг 76 тэнэг юм.
энэ хуулийн төсөл хийчихсэн. Одоо энэ үндсэн хуулийнхаа тэд тэдгүүр зүйл залтыг өөрчлөхгүй болохгүй. Тэгэхгүй л одоо энэ их орон хөгжихөө байда, улс орон хөгжихөө байда гэж дахиад ийм асуудал гараад ирнэ. Тийм учраас бид нар зайлшгүй ард түмний санал асуулгаар хилцэж ингэж батлах ёстой гэж ингэж ойлгож байгаа. Тэгэхээр хоёрдугаар хилэлцүүлгээс ямар үр дүн гарах вэ гэхийг би бас төсөөлөх гэж хичээж байна. Энэ хилэлцүүлгээс ямар үр дүн гарах вэ гэхлээр ер нь бол цаашид хилэлцүүлэхээр үлдэх санал нь одоо орсон томьёолдоор шүүрэн дээр үлдээд, үлдэхгүй нь шүүрээрээ гоожоод хасагдах хувилбараараа явах байх. Тэр тохиолдолд энэ хуулийн төсөл санаачилсан талууд, зөвшөөрлийн талууд энэ асуудал дээр тохиролцоод ард нийтийн санал асуулгаар асуудал оруулаад явж чадах уугүй юу гэдэг асуудлыг л төрийн байгуултын байнгын хоронд дарга за энэ хуулийн зөвшөөрлийн ажлын хэсгээс би асуухыг хүсэж байна. А хэрвээ энэ зөвшөөрөл үр дүнгүй болоод өөрөөр хэлбэл зарим нэг нь одоо хатуу байр суурьтайгаа саналаа унчих юм бол дараагийнхаа онц төрийг хийнэ гэдэг ийм одоо дарамт шахалт явж байгаа. Энэ бол нууц биш. Ерөн ч зүгээр энэ сүүлд орулж ирсэн энэ тоо тогтолцоотой холбоотой асуудал бол хувилтаны шинжтэй орж ирсэн асуудал гэдгийг маш сайн мэдж байгаа би. Банкны хорооны хурал дээр би хуралдаан болгон дээр хэлсэн. Шаардлагатай бол ард түмний өмнө энэ хувилтаныг илчлэхээс өөр аргагүй төсөл байдал үүснэ. Би зүгээр айхтар мөрдлөг сэрдлийг явуулсангүй. Гэхдээ бол томьёолт нь бол уншигдж байгаа. Тийм болохоор энэ асуудал дээр бүгдөө бас нэг мөр ойлголттой байх ёстой байхаа гэж ингэж бодож байна. Тэгэхээр миний асуулт юу вэ гэхлээр хэрвээ хоёрдугаар хилцүүлгийн үр дүнд тодорхой хэмжээгээр унах санал нь унаад үлдэх санал нь үлдээд явах юм бол энэ санал дээр нэгдээд явах ийм боломж зөвшөөрлийн ажлын хэсэг хуулийн төсөл санаачилсан талуудад байгаа юу үгүй юу? Тим чадвар чадамж байна үгүй юу гэдгийг хэрхэн төсөөлж харж байна вэ? Эсвэл одоо юу гэдэг нь 2-3 хоног хэрэлдчихээ за энэ үндсэн хуулийн төсөл цаашаа явахгүй гэд хаяад ардын нам гараа өргөөд их хурлын тараад ингээ хоцрох юм уу? Олон хүний ажлыг бас өрмөөргүй шүү дээ. Олон хүн тус янз янзын байдлаар худлаа тархиугаас мэдээлэл өгмөөргүй. Энэ асуудлыг л би одоо явц цагтаа хариулах бах мэдээж нөгөө талаас зөвшөөрлийн төсөлд оруулж ирсэн томгийн газрын дарга ерөнхийлөгчийн том газраас хариулах бах. Тэгээ ингээд цаашаа явбал одоо үр дүнд хүрнэ. Мэдээж үндсэн хуулийн төслийг явуулах гэдэг дээр ард түмний саналын хувь 80 байгаа. Их хурлч гэсэн ямар нэгэн эргэлзэх юмгүйгээр энийгээ хийгээд дуусгах хийсэн гэсэн чин эрмэлзэлтэй байгаа л гэж би ингэж ойлгож байгаа. Асуулт дууслаа. 90 дугаар микрофон. Ажлын хэсгийн холдор хариулна. Дараа нь амжилт. Элдв очин гүшүүний асуултанд хариулъя. Тэрийг хинч мэдэхгүй шүү дээ. Ямар нь унаад ямар нь босх юм. Тэрний дараа л ярихгүй бол одоогор хариулах боломжгүй. Хоорондоо цогц уялдаатай систем өргөн барьсан мажиртар процессор байхгүй болсон 50-50 байхгүй болсон гишүүдийн тоо буурсан. Одоо энэс өөрөөр өөрчлөгдөх юм бол ерөнхийлөгч ялангуяа 6-2 дээр бол хатуу байр суурьтай байгаа. Төрийн өөрийн өмчөөс нийт ард түмний өмчийг ялахгүй бол энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оролцохгүй гэж байгаа. Тэр байнгын орон дээр хэлсэн. А компромисс хийгдсэн заах дэмждэхгүй бол бас оролцохгүй. 6-2-ийн үед. А үүнээс бусад асуудлууд нь одоо өргөн барьсан асуудлаас талаас илүү байхгүй болсон шүү дээ. Тоо хэмжээний үед. Өшөө ахад юу яаж өөрчлөгдөхийг мэдэхгүй. Тийм учраас 2-р хэлцүүлгийг энэ өнөөдөр маргааш 5-р өдөр дуусаад тэгээ ямар дүр зуур гарах вэ харж агаад тухайн үед нь шийдэх байхаа. Өнөөдөр хэлэх бол боломжгүй. Элдв үчиргшүүн тодруулж асуунд 2 минут. Тэр миний хувьд яг энэ үндсэн хуулийн өөрчлөлтөн дээр гишүүдүүдийг өөрсдийнхөө итгэл үнэмшлэлээр улс орны эрх шиг ард түмний эрх шигийг нэгдүгээр тавьж л ингэж асуудал хандах хэрэгтэй юм аа. Тэгээ одоо ингээд зөвшөөрөлцөх талууд хатуу байр суурьтай гэдэг байдлаар хэн нэгнийхэн санал унах юм бодоод үндсэн хуулийн зөвшөөрөл цаашаа явахгүй байна л гэж ингэж ойлгохдохоор хариулт болж байна л та. Би зүгээр сонссон энэ төрийн ордонд ч бас одоо янз янзын яриа хэлээ их явж байна. Дараагийн улс төр гэдэг нь одоо юу юм? За зөвшөөрөл явхаа байлаа. Үндсэн хууль, үндсэн хуулийн өөрчлөлт явхаа байлаа. Одоо тэгээ дараагийн улс төр нь юу байх? Ерөнхийлөгчийн санал тодорхой хэмжээнд унж магадгүй. Эх бол дараа хэлж 50% унсаа гэж.
62-ийн гишүүдийн маш олон сандууд сонсон шүү дээ. Айл ал талд нь зөвсөцөөд яваад байгаа. Өнөөдрийг хүртэл үнэхээр амжилттай сайн явлаа. Тийм учраас бүгдөө нэг одоо энэ 2 дугаар хилцүүлэг дээр бас л их амин чухал биш юм аа гэд. Ядаж хөндөөгөө тэр нэг 76 жижиг мажиртаар гэдэг юм аа үлдээч гэд. Ингээ явчих юм боломж байх л гэж би зүгээр урчилж асууж байгаа. А энэ асуудлыг явуулахгүй гэж бас нэлийн асуудал энэ тэнд өрнж явах шиг байна. Тэгээ энэ бас яг хэвтэ баг үндсэндээ маргааш тодорхой олцох бах. Нөгөө төрөөс тэгээ дараагийнх нь нөгөө улс төрүүд эхлэх бах. За дараагийн улс төрүүд нь бол харин хин хиндэ хатуул улс төр болж таарах бах. Зүгээр энийг үндсэн хуйдаар барьцаалж ард түмнээр барьцаалж ингэж одоо бас улс төр хийх гэж байгаа бол бас одоо хүндхэн улс төрөл хаа сайгуул өрнөх л ийм л асуудал болох нь байна. Өвлжлтийн бэлтгэл эхлэх цаг болж байна. Төсвөө батлах хэрэгтэй байна. Бидэнд ажиллаас их юм алга. Гэтэл ингээл бие биенийгээ гацаагаад дараа дараагийн улс төр гээд бие биенийгээ дарамтлаад гишүүдийг дарамтлаж байгаа асуудал байгаа шүү. Сандын нөх эрхэд талдж байгаа. Сандаа өх эрх бидний бүрэн эрхийн асуудал. Нэгдүгээр, хоёрдугаар ард түмнээс бидэнд хүлээлгэсэн үүрэг шүү. Хууль баттах ард түмнээ төлөөлж саналаа өгөх над бидэнд өгсөн үүрэг. Энэ үүрэг хариуцлагаа бид нар биелүүлэх үүрэгтэй. Өмнө төрх асуултанд хариулна. Төрөн би бас Давос рүүгийн асуултанд хариулж та хэлж өгсөн. Сүүлийн үндсэндээ 20 жил үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийе. Энэ болохгүй өтөхгүй заалтуудаа засъя бас төрөө бас юм хилцэгчлээ. Ард түмний осайх амьдралын тулд бас хийх бүтээх зүйлүүд энэ улсын их хурл засгийн газар хийгээсэй гэж бол уу уу их хурлын гишүүдэд бас үүрэг даалгавар өгч байсан. Тэгээ энэ хүрээндэл яригдсан асуудлуудыг базаад багцлаад нэгтгэхэд улсын их хурлын 62 гишүүд өргөн барьсан. За үүн дээр нэмээд Монгол улсын ерөнхийлөгч бас үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт төсөл өргөн барьсан. Одоо харилцсан 72 дуу тогтоолд ажлын хэсэг байгуулагдаж одоо хамтарч саналуудаа нэгтгэж одоо ажиллаж байгаа. Хоёр талаас харилцсан одоо бас ойлголцох, буулт хийх, бас зөвшөлдсөх ажлууд хийгдээд ер нь бас харилцангуй одоо юу гэдэг нь арамтаа гэдэг юм уу, харилцангуй энэ одоо өргөн баригдаж байгаа хоёрдугаар хэлцэх төрийн байгуултаар байнгын хоргоор орсон төслийн зүйл заалтууд дэмжигдэд явчихвал цаашдаа бас нэг энэ улс орны нийгэм эдийн засгийн амьдрал, ард иргэдийн амьдрал бас тодорхой агс дэвшил гарчих бололцоо боломж үрдэх болоо. Төрн нэг төр шиг, шүүхэн нэг шүүх шиг, их урлын их урл шиг, засгийн газар шиг болоход бас тодорхой дэм болчих болоо бас. Гэж одоо ард иргэдэн гэсэн бас сайхан амьдрал бас хүн шиг амьдрах бас бололцоо боломж үрдэх болоо гэсэн тийм итгэл үнэмшлэр л одоо хилцүүл хийгээ явж байгаа. Энэ дээр тэгээд парламентын ардчлалыг төлөвшүүлж ард түмний засаг хэрхийн хангахтай холбоотой. За гүйцэтгэх мэдлийн хариуцлага нэмэгдүүлэх тогтолцоо байдлын хангахтай холбоотой, шүүх хэрэг мэдлийн хариуцлага нэмэгдүүлж хараат ус байдлын хангахтай холбоотой, нутгийн удирдлагын тогтолцоо боловсруулах болохтой холбоотой. За байгалийн баялагын одоо өгөөжийг хүртэхтэй холбоотой гэдэг ард иргэдэд хүртэхтэй холбоотой гэсэн үндсэн юм таван багц асуудлын хүрээнд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт төсөл хэлэлцэгдэж байгаа. Энэ дунд яг гишүүдийн санал бодол нийлэх нийлэхгүй ганц саналууд байгаах. Энийг харилцсан ойлголцоод одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг баталчих юмсан. Энэ дээр л одоо бүгд За архим гүшүүн бөхчлөгийн пүрэвд орж суултсан.